Улс төрийн намын тухай хуулийн төсөлд улс их хурлын суудлаг намууд шүүмжлэлтэй хандаж байна. Тэтгэврийн итгэлц зүрийг жил бүр баталж цаашид инфляцтай уялдуулж нэмнэж Монгол Ардын намын бүлгээс мэдгэтлээ. Монгол Улсын нийт газар нутгийн 76.9% цөлжилтөд нэрвэгдээд байна. Шинэ 7 оны мэд хөргийн үзэгчдэд Тэнгэр телевизийн 7 арын мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Улс их хурлын судалгүй улс төрийн намууд улс төрийн намын тухай хуульд шүүмжлэлтэй хандаж байна. Эрх баригч нам өөрийн намын дүрм журмаа улс төрийн намын тухай хуульд тусгаж байна гэж тэд үтсэн юм а. Тиймээс хуулийн төслийг дахин боловсруулах эсвэл намын дотоод үйл ажиллагааг хязгаарласан зүйл заалтаа хасахыг хэлэлцүүлгийн үеэр улс төрийн намууд хатуухан хэллээ. Хуулийн өргөн барьсны дараа улс төрийн намуудын дунд хилцүүлэг өнөөсөн байдаг уг хилцүүлэгт улсын хурлын судалгүй намууд өөрсдийн саналуудаа тусгасан ч энэ удаагийн хилцүүлгээр нэгч намын саналууд хуульд тусгагдаагүй байгааг намын төлөөллөлт хэлж байна. Мөн хуулийн төсөл өмнөхөөс дордож хятадын коммунист намын үзэл баримтлал шингэсэн байна гэсэн юм. Энэ хуульчин бол угаасаа зөвхөн ерөөсө тэр чигээрээ хятадын коммунист нам шиг тийм намыг бий болгох гэж үзэж байна. Хатуугийн хатуу хөшөлтэй өшөө дээрээс нь юг нэ татвар авдаг гисүүн татвар авдаггүй гисүүн өшөө яг л дэмжигч гисүүн хизээ ийм хууль ер нь байдаг юм би. Өөрсдийнхөө намын дүрм яг тэр зайсангийнхаа сая долларын хаавсанд сууж хагаад хоорондоо асуудлаа ярьчаад тэгээ энд орж ир зүгээр нэг нийгэмд болвол олон намын одоо төлөөл орж ирээд энэ асуудыг нэг хилцээд байгаа юм шиг ийм одоо үзэгдэл төдий ийм өнг аясуудаа та нар одоо болох хэрэгтэй. Манай намаас 4-р сарын 21-ний өдөрч байна уу 10 хэдэн заалттай маш тодорхой саналц өөрөө ерөөсөд дурдсан хайн хамаагүй нэг юм тэгсэн гэдэг нэг намын нэр оруулалт дурдж байгаа юм. Тэгэхээр энэ ерөөсөө та нар судлаачид яг үнэндээ энэ намуудын гаргаж байгаа санал байр суурийг хүндэтгэж үзэж судалсан юм уу зүгээр ерөөсөө эрх барьж байгаа гэдэг юм уу олонхын чиглүүлгээр яваад байгаа юм уу гэдэг дээ өөрөө хариулт өгөх ёстой. Улс төрийн намын тухай хуульд хэд хэдэн өөрчлөлт хийх шаардлага байгаа хэлцүүлгээр хөндөж байлаа. Хэр улс төрийн намуудын саналыг тусгаж хууль их шинжлэхгүй бол хуулийн төслийг эргүүлэн татах хэрэгтэй ч зарим улс төрийн намуудын төлөөлөлт хэлсэн юм. 39-р зүйлийн намын санхүүжилтийн хяналт намын санхүүжилтийн тайланд нягтлан шалгах гэж байгаа. Энэ одоо бүлгийг тэр чигээр нь хасмаар байна. 39-р зүйлийг тэр чигээр нь хасмаар байна. Тэгээд энэ хуулийг бүхлээр нь бол хогийн санд хай гэдэг үгийг бол үнэхээр би олон удаа хэлсэн. Гэхдээ нэгэнт хаяхгүйгээр ингээд яваад байгаа учраас одоо яалтчгүй та бүхэн батлах гэе яарад байгаа учраас ингээд яг ингээд хасах цаалтуудыг чинь тэмдэглээ тэмдэглээ даваад ирсэн байгаа. Би заавал энэ нам тэгж ажиллах хэвээр ингэж ажиллах хэвээр гэдгийг тийм хатуу заагаад байгаа юм бэ. Нам өөрийнхөө дүрмээр энийг зохицуулж болно. Ихэнх заалтууд бол нам өөрийнхөө дүрмээр зохицуулаа гэд оруулчихвал одоо энэ хүмүүсийн бухимдаад яриад байгаа юм гарахгүй. Яа тэгэхээр ардын нам, ардсан намынхны ч юм уу одоо саналаар л явж байгаа байх, хоёул бүлгээсээ дэмжиглээд ороод ирж байгаа байх. Гэхдээ энэ бүр хитрхи хатуу заалтууд маш их байна. Улс төрийн намууд өнөөдөр хүртэл төлөвшөж чадаагүй байгаа нь хууль сул байгаатай холбоотой. Тиймээс хуулийг сайжруулж боловсруулах нь зөв. Гэхдээ улс төрийн намын дотоод үйл ажиллагааг хянах, намын хатуу гишүүнчлэгийг бий болгож байгааг улс төрийн намууд шүмжиж байна. Үүнийг өөрчлөх шаардсан харин хууль санаачлалын зүгээс улс төрийн нам болгоны саналыг хуульд тусгах боломжгүй гэлээ. Тэгээ намын дүрм дээр л заасан. Та бүхний байр суурь бол хүндэтгэж байна. За тэгэхээр Монгол улс бол одоо Европ байлгуул хамт арилгааны гишүүн улсын хувьд за дэлхийн тахны арчлын үйл явцыг бас дэмжиж байгаа улсын хувьд бид нар судалгааны болон одоо бусад улс орнуудын практик нэлээд судалж энэ одоо төслийг босруулсан байгаа. Саяны тайлангуудыг хүлээж авч Эрх хаанд олон намын төлөөлөлтөд парламентыг бий болгоно гэд үндсэн хууль сонгуулийн тухай хууль улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа. Гэсэн хэдий ч улс төрийн намуудын дотоод дүрм бодлогыг хатуу хуульчилж болохгүй хэлэлцүүлгүйгээр сануллаа.
Өнгөрсөн амралтын өдөр улсын хурлд дахь ардчилсан намын дараа цогт гэрэл улсын хурлын гишүүн Ганнибал Тэргүүтэй гишүүд нэг Монгол хөдөлгөөнийг байгууллаа. За ямар зорилгоор энэхүү хөдөлгөөнийг үүсгэн байгуулсан талаар тус хөдөлгөөний тэргүүн улсын хурлын гишүүн Ганнибалаас тодруулсан юм. За ардчилсан нам сүүлийн 2 жил намын дотоод хагарлаас болж намын үйл ажиллагаа доголдож хүчтэй сөрөг хүчин болж ажиллаж чадаагүй. Тиймээс нам доторх олон фракцуудыг нэгтгэн нэг зорилгын төлөө намын бодлого хэрэгжүүлэхийн тулд дээр хөдөлгөөнийг үүсгэн байгуулсан гэдгээ тэрээр хэлсэн юм. Арс намын бүлгийн бас хэсэг гишүүдэлтэй бүгдээрээ биш. Тэгээд нэг Монгол хөдөлгөөний нам дотроо зохион байгуулахар санаачлаад үүсгэн байгууллаа. Тэгэхээр зорилго бол намын ив нэгдэл, за намын гишүүдийнхээ үйл ажиллагааг одоо идэвхжүүлэх ийм зорилгоор байгуулагдлаа. Тэг. Энэхүү нэг Монгол хөдөлгөөний санхүүжилтийн ерөнхийдөө хаанаас гаргаж яваа нь бол олон нийтийн дундаас энэ Женко Батулга ерөнхийлөгч хасан Батулга гаргаж байгаа гэсэн юм бас. Тэгээ энэ зүгээр л өөрсдөө санаачлахаар л явж байгаа. Анхны харах хэмжээг бас одоо гишүүд маань өөрсдөө санхүүжилтээ бас хийж байгаа. Энд ямар нэгэн батуулга гэдэг юм ямар ч оролцоо байхгүй. Арчсан намын хувьд бол 2 жилийн хугацаанд дотроо нэлээд хагаралтай тэмцэлтэй байсан тийм ээ. Саяхан бас нэгдээд тамга нэгэндээ шилжүүлээд анхны дараагийн сонгогчлоо. Тэгэхэд одоо яг ингээд дөнгөж нэгдэж эхэлж яхад дотроос ингээд зарим одоо гишүүд маань ийм хөдөлгөөн үүсгэчихээ бас хацаа хаагдал үүсэхгүй гэсэн. Яг ийм байхгүй. Одоо нэг даргатай болсон шүү дээ. Олон одоо 3 жилүүд арчсан нам бол маш олон зовлон дондор яваад нэг даргатай болсон. А дараа одоо тэ босны дараа одоо бид нэр хүчин нэгтгэж явах тэрэл хөдөлгөөн байхгүй юу? А мэдээж одоо арслан нам дотор бас нэлээдгүй хэдэн практик байдаг. Энэ практикууд маань бас буцаагаад улс төрийн одоо янз бүрийн тулгалтууд хийдэг ч юм уу тийм ийм байдлыг үгүй хийхин төлөө явж байгаа. Зорилго нь эсрэг чинь яриад байгаа засуугаад байгаагаас эсрэг байхгүй юу? Нэгдсэн нэг арслан нам бай, нэгдсэн нэг үзэл санаа баяа л гэж. Улсын хурлтад ардчилсан нам Монгол Ардын намын бүлгүүд хуралдлаа. Ардчилсан намын бүлэг улс төрийн намын тухай хуулийн асуудлаар хуралдаж, тусгаалтай холбоотойгоор 40 гаруй зарчмын саналаа хөрвүүлээд байгаагаа хэлсэн юм а. Харин Монгол Ардын намын бүлгийн хуралдаанаар нийгмийн даатгалын тухай багц хуулийн төслийн хэлэлцэж, яаралтай батлах хэрэгтэй гэж үзсэн байна. За энэ хуулиар жил бүр итгэлцүүрийг батлах, жил бүр инфляцтай уялдуулж, тэтгэврийг нэмэх асуудлыг тасгажээ. Ардчилсан намын зүгээс улс төрийн намын тухай хуультай холбогдуулан 40 гаруй зарчмын зөрүүдэд санал гаргаснаас 5 санал нь хуульд тусагдсан гэлээ. Мөн хуулийн төсөл одоо мөрдөгдөж байгаа хуулиасаа дээрсэн ч улс төрийн намын дотоод засаглал ил тод байдалтай холбоотой харилцааг бүрэн дүрэн зохицуулахаар хэмжээний хууль болж чадаагүй гэсэн юм а. Төрийн хяналтын байгууллагуудаар дамжуулаад улс төрийн үйл ажиллагаанд, улс төрийн намын дотоод үйл ажиллагаанд оролцох улс төрийн намын үйл ажиллагааг хязгаарлах ийм бас үд хааллага нэгтгэх гэсэн боломжлолтойгийн хуулийн төсөл дээрээс бол боломжтой бий болж байгаа. Улс төрийн намын тухай хууль энэ 7 хоног байнга хороодор хэлэлцэгдээд дараа 7 хоногоос улсын хурлын чуулганаар орно. Тиймээс арчсан намын зүгээс гарсан зарчмын зүрхтэй саналаа хууль тусахын тулд ажиллана гэлээ. Харин Монгол Ардын намын бүлэг нийгмийн даатгалын тухай багц хуулийн төслийг хэлэлцсэн байна. Тус хуулийг энэ оны 1-р сард өргөн барьсан. Ирэх сарын 1-ээс цалинд төрийг нэмж байгаа учир үүнтэй холбоотойгоор нийгмийн даатгалын тухай багц хуулийг яаралтай батлах шаардлагатай гэж Монгол Ардын намын бүлэг үзжээ. Хуулийн онцлог заалтаас дурдвал малчин нийгмийн даатгалын шимтгэлийг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр төлөх бол төрөөс 50% нь төлнө гэсэн чухал заалтыг хууль нэсэл тосгожээ. Мөн үүнээс гадна тэтгэврийн зүрэг арилгахын тулд жил бүр итгэл зүрийг баталдаг болохоор болсон байна. Яагаад малчдыг одоо ингэж байгаа юм бэ гэж. А тэгвэл бид нар яг энэ чигээр нь төлөвлөхгүй байх одоо судалгаа, тоон судалгаа, за төр 50% хариуцаад нийгмийн даатгалынхаа сангийн орлогыг бүрдүүлээд ингээд энэ харьцуулсан тоон одоо судалгаа бол бас хоорондоо харьцуулшгүй юм өөр судалгаа гарч байгаа. Тэгэхээр малчдыг дэмжих бол бид нар бас ийм бодлого оруулж байгаа гэдгээ хэлье. Тэтгэврийн зөрүү ерөөсөө нэмэгдүүлэхгүй байхад, үүсэхгүй байхад ерөөс хэдэн зүйл жоох юм биш. Нэгдүгээр жил болгон итгэл зүрэг батлах. 2-р жил болгон инфляцтайгаа уялдуулад тэтгэврийн нэмэх. А хэрвээ энэ хоёрыг хийж чадахгүй бол одоо 2023 онд хийжлээ гэд 5 жилийн дараа гэхээр ахаал өмнөх хүмүүсийн тэтгэврт гарсан хүмүүсийн тэтгэвэр нь ахаал инфляцт идэгдэл тэтгэврийн зөрөө дахиад үүснэ гэсэн. Мөн нийгмийн даатгалын багц хуультай холбоотойгоор хуримтлын нэгдсэн сангийн тогтолцоог бий болгох хуулийн төсөл боловсруулж байгаа гэлээ. Тодорхойлбол тус сангийн орлогыг тэтгэврийн шимтгэл Монгол Улсын баялагын хуваарлтаас бүрдүүлнэ. Энэ хуримтлаа иргэд ипотекийн зээл гэх мэт чухал шаардлагатай зүйлдэд зарцуулах боломжтой гэсэн юм а.
Монгол банкны ерөнхийлөгч Лавксөрөн хүн намын дараа гасан найдлаа нарыг хөгжлийн банкнаас Бэрин Групт зээл олгох үед эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглаж давуу байдал олгосон хэрэгээр шүүж байна. Тэд өнөөдөр шүүх хуралдааны эцсийн шатанд үгээ хэллээ. Өнөөдрийн шүүх хуралдааны үеэр барилгын арматурын үйлдвэр барих зорилгоор хөгжлийн банкнаас 27.2 сая долларын зээл авсан Бэрин Групийн хэрэгт холбогдсон шүүхтгчид эцсийн үгээ хэллээ. Тэдний дунд тухайн үед хөгжлийн банкны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байсан Зодогийн Монгол банкны ерөнхийлөгч Лавксүрэн Багтж байна. Мөнхд нарт доолдсон байдаг. За хамтран үйлдсэн бол бас зарим нь хаана байгаа. За өөр өөр хууль эрх зүйн орчин зохицуултыг хооронд нь холж хутгах цаашлаад сайн үр дүнтэй зээлийг нь мартаж орхигдуулаад зөвхөн асуудалтай гэсэн зэлийн хэсэг дээр нь банкны дотоод дүрмж өртсөн гэж буруудах үндслэлийг ингээ харахад бол ер нь л их ойлгомжгүй зүйлүүд их олон байгаа. Тэгэхээр ойлгоход төвхтэй ойлгож чадахгүй зүйл олон байна. Мөн маш ойлгомжтой илэрхий зүйлүүд ч бас энд олон байна гэдгийг бол хэлхийг хүсэж байна. За тэр утгаараа ч гэсэн одоо саяны миний тайлбараас бол одоо тухайн үед гаргасан шийдвэр бол тийм буруу шийдвэр байгаагүй баха гэдгээр тэг гин буруугүй гэж үргэлж харж байна. За нэгэнт прокуророс гин буруугийн асуудлаар шүүхээр тогтоох нь зүйтэй гэсэн саналаар энд хилцэгдэж байгаа учраас шүүх асуудлыг бодтойгоор хэн үзэж үнэн зөв шийдвэр гаргана гэдэгт бол итгэлтэй байна. За тухай задлж үзье. Бэрин Групп нь хөгжлийн банкны зээлийн шалгуур шаардлагыг бүрэн хангаагүй байхад төлөөлөл удирдах зөвлөлийн шийдвэрээр зээл олгосон. За иймээс тухайд Бэрин Групп зээл олохыг дэмжсэн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийг хэрэг татаад байна. Тэдний нэг бол хүн намын даргасан Бадархийн найдлаа. Зээлийн бодлогын шаардлагуудыг нөхцөл болгож оруулж байгаа үед мэрэгчтнүүдийн буруу ялангуяа энэ тууц бол бүр ямар ч хамаарлыг зүйл байгаа юм аа. А дараагийн тэр 2017 оноос тууц ямар зохицуулт тоосны би мэдэхгүй байна. Гэтэ ямар ч хэлсэн бол зарчмын хувьд бол тууц болон зээлийн хорооны энэ хариуцлагыг энэ шүүхийн шийдвэрээр нэг мөр ялгаж салгаж өгвөл маш сайн байна гэж бодож байна. Тэгээ эцсийн зүгээр хаагаад хэлэхэд өөр хэлэх юм бол байхгүй. Зөндөө ярьсан болохоор угаасаа байхчихгүй юм би чинь одоо өмгөөлөөд нотлохоор нь гаргаад ирэх юм шаардлага байхгүй. Тэг ямар ч сан 2 сарын хуралд нээлттэй сайхан суулаа. Тэг энэ уг нь бол одоо миний бие болон тэр манай туузын гишүүд энд сууж байгаа ямар шаардлага байхгүй. Энд зай эзэлж цаг үрж шүүхэд ачаад өгш ямар шаардлага байхгүй юм байна. Гэтэ яг ямар ч байсан нэг мөсөн ингээд шүүхээр шийдээд зөв талдаа гараад энэ шаардлагатай бас зөв зарчим жишг болоод Монгол улсын банк санхүүгийн салбарын дараа дараагийн нэг зээлтэй холбоотой асуудлууд дээр юм жишг болосоо гэж бодож байна. За баярлалаа. Тийм болохоор хууль журмынхан дагуу эрхэм шүүгчд ялгаж салгаад цагаатгаж цэвэрлж өгнөөгч хүсэж байна. Баярлалаа. Бэрин Групп компани захирал мөхтөртөө Хөгжлийн банкны эргээр 80 иргэн дөрөн хуулийн этгээдийн шүүх хурал ажлын 45 дахь өдрөөр үргэлжилж байна. Шүүх хурал одоогоор төгсгөл хэсэг буюу шүүгдэгчд эцсийн үг хэлэх үедээ орж захирт холбогдсон 80 иргэн дөрөн хуулийн этгээдийн төлөөлөл үгээ хэлж эхэлсэн. Тэднийг үгээ хэлж дууссаны дараа шүүх хурал хэсэг завсарлаад ялын тогтоолоо танилцуулах юм байна. Өмнө буюу 1 жилийн өмнө Нүүрсний эрэгтэй холбоотойгоор улсын хурлаас байгуулагдсан улсын хурлын гишүүн Гамболдор ахлуулсан хянан шалгах төр хорооны ажиллах хугацаа дуусч татан буугдаад байсан. Тэгвэл өнгөрсөн баасан гарагт хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатраар ахлуулсан хянан шалгах төр хороог дахин байгуулжээ. Үүнд улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга тайлбар өгсөн юм. Нямбатар сайдаар ахлуулан байгуулсан ажлын хэсэг нь нүүрсний сонсгол хийх ажлын хэсэг биш гэдгийг хэлсэн юм а. За улсын хурлын дарга өнгөрсөн 5 дахь өдөр байгуулсан энэ Нямбатар сайдар ахлуулсан ажлын хэсэг бол сонсгол хийх ажлын хэсэг биш. Сонсгол хийх ажлын хэсэг биш. Би хэлж сонсголыг зөвхөн төр хороо гэв. Төр хороо. Нөгөө нотлох хоримтой бүрдүүлэхийн тулд тэр төр хороо тодорхой хугацаанд хянан шалгагч нар авч ажилддаг, мэрэгжлийн хүмүүс авч ажилддаг. Ингэж хийдэг. А Нямбатар гишүүний сайдын ахарч байгаа ажлын хэсэг бол энэ сонсгол хийхэд дэмжлэг үзүүлэх, бэлтгэл хангах, хууль хяналтын байгууллагуудтай ажиллаж мөрдөн байцаалтын одоо нууцад хамарч байгаа үеийн хизээ дуусах уу, эдгээртэй хамтарч ажиллах ийм чиглэлийн санал бэлтгэх ийм ажлын хэсэг байна. Төр нийгмийн зөвлөлтөнд зориг агсны амь насныг хөнөөсөн хэрэгт холбогдсон Амглан Батар хүний эрхийн үндэсний комиссод оролцох хүсэлт удаа дараа ирүүлж өөрийг нь хамгаалтад авахыг хүссэн байна. Түүнтэй хүний эрхийн үндэсний комиссийн хан уулзах үеэрээ хийсэн бичлэгийг өнөөдөр олон нийтэд үзүүлжээ.
Амгалан Баатар бол 2013 онд зэрэг агсны хэрэгт анх холбогдож, цодом даржаа чимгээ нарыг тухайн үед хэрэг үйлцэн гэж худал хэлсэн тухайга хүний эрхийн үндэсний комиссийнхэнтэй уулзах үеэрээ хэлсэн байна. Ингэж хэлхийг шаардаж тус иргэд дээр хуурамч нотлох баримт бүрдүүлэн хуурамчаар яллахад оролцсон хүмүүс өнөөдөр ч гэсэн тагнуулын ерхий газарт ажиллаж байгаа гэлээ. Цодом даржааг гээ өрөөнд орж одоо өрөөндөө байгаа нөгөө шилтэн мэлтүү цодом даржаал тасаж байгаа. Чингээний өрөөнд мөцхөн орж одоо ингээд чингээ ингээд дарамтлаж одоо ингээд зөргийг алсан гэж хэрэг хүлээвч гэж ингээд орж морж байгаа. Энэ юмнууд бол цаанаасаа тагнуулахны зохион байгуулалтаа ингээд хэл тэгж хэрэгтэй юм зохион байгуулалтаа би ингээд орж ирсэн. А тэр одоо тагнуулахаа газар ажиллаж байгаа одоо яг зөргийн хэрэг дээр ажиллаад ингээд хуурамч нотлох баримт бүрдүүлээд хуурамчаар яллахад бүр оролцсон одоо тэр улсууд нь өнөөдөр тагнуулын юмхи газар ажиллаа хийгээл байж байна. 3-4 улсууд нь тагнуулын юмхи газар ажлыг хийдгээрээ хийж байна. Тэр гүйцэтгэх ажиллаар одоо ингээд яваад одоо ингээд ар гэрхний маань алхамлцсан гэж замд хийжсэн тэр гүйцэтгэх ажил хийдэг тэр чимгээгийн одоо хашаан дотор одоо өгцөн хүний цогц мөхт заавч хийсэн залуучууд өглөө өнөөдөр тагнуулын юмхи газараа ажлыг хийж байна. А тэгэнгүүт өнөөдөр би яагаад өнөөдөр би та бүхэнд ингээд хандаа ийм асуудалтай ийм шургуутай байна вэ гэдэг байгаа маань юу вэ гэвэл ард түмэнд би үннийг харуулчих юмсан. Өнөөдөр би Шоногоос нэг хонгийн өмнө гэсэн суралцчих юмсан. Суралцдаад би хэвлийн баг хурд хийгээд бүх муу булхайг ингээд дэлгэхээсэн. За тэгхийн бол хэвлийн баг хурд хийлээ бүх улсууд маань надыг одоо ингээд хамгаалалтын төвчөнд авчих юм чи энэ улсууд намайг хорлож алж чадахгүй гэсэн. Би ийм бодолтой байдгаа. Ийхүү олон нийтэд энд бичлэгийг үзүүлсэн шалтгааны хүний эрхийн үндэсний комиссаас ирүүлшүүлт тэр дундаа үүнд албан тушаалтнууд оролцох нь ямар аюултай болохыг тайлбарлах зорилгоор олон нийтэд үзүүлж байгаа гэлээ. Хөрөлдөж байгаа Цэ Амхан Баатрийн хувьд бол цагдаа ерхий газрын гэрч хөрөгчийг хамгаалах энэ одоо хилцэд өмнө нь хамгаалтанд байсан байлээ. За эргээд энэ асуудлыг шалгаж шийдвэрлэх нь хамгаалтанд эргэж авах талаарх хүсэлтийг бол ашгүй чөл явуулсан. За мөн одоо энэ нэр дурддаг байгаа асуудлыг нэг мөр шалгаж шийдвэрлэх нь зүйтэй гэсэн үгнээс холбогдох хуулийн байгууллагууд руу шалгуулахаар, эцсийн шалгуулахаар энэ материалыг бол бусад олон төрлөөр авч шийдүүлж. Өнгөрсөн 4-р сард цодном даржаар чимгээ болон Амгалан Баатар нарт эрүүгийн эрэгт яллагдагчаар татсан тогтоолыг хүчингүй болгож шийдвэрлсэн байдаг. Харин Амгалан Баатарын хувьд өмнө нь хийсэн хэрэгийнхээ ялыг одоо ч эдэлж байгаа юм а. Үндэсний цэцэрлэг төрөлнгийн гадна хашааг шинээр солих бүтээн байгуулалтын ажил эд өрнөж байна. Нийт 1.8 тэрбум төгрөгөөр босож байгаа энэ хашааг барих шаардлагагүй гэж иргэд үзэж байгаа юм а. Нийслэлийн иргэдийн амралт чөлөө цагаа өнгөрүүлдэг улсын хэмжээнд ганцхан байх цогцолборт цэцэрлэг төрөлнг хашаалж өндөр хаалт хийхээс илүүтэйгээр олон нийтэд нээлттэй болгож орох гарах хаалгыг нэмэгдүүлэх нь зүйтэй гэдгийг иргэд хэлж байна. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн нийтдээ 973 га талбайтай. За энэхүү га талбайд бол 200 гаруй мянган мод болон ногоон байгууламж идэг. Улаанбаатар хотын иргэдийн амралт чөлөөт цагаа өнгөрүүлэх боломжтой. Цөөх хэдэн газруудын нэг болох үндэсний цэцэрлэгт хүрээлэн нийтдээ 1.8 тэрбум төгрөгөөр хашаалахар болсон байгаа. За одоо бол яг хашаалалт бүтээн байгуулалтын ажил эд өрнөж байгаа. Буюу нийтдээ 65% нь бол хийж гүйцэтгэхэд бэлэн болчихсон байгаа юм байна. Өмнө нь байсан ногоон хашаа буюу 2014 оноос хойш төр хашаагаар байсан энэхүү хашааг буулгаж эхлэхэд бол иргэд за иргэдтэй нээлттэй болгож байна гэж сайнаар хүлээж авч байсан бол энэхүү буцаагаад хашаалж байгаа нь иргэдийнхээ одоо амарч хүлээ цагаа өнгөрүүлэх газрыг хашаалж байна. Орох боломжгүй болгож байна гэсэн шүүмжлэлийг бол хэлж байна. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн төрийн тусгай хамгаалалттай усны сан бүхий онцгой объект оршдог учраас нийслэлийн иргэдийн ундны усыг хамгаалах нөхөн сэргээхийн тулд хашаалж хаалт хийх зайлшгүй шаардлагатай гэж албаныхан тайлбарлаг. Иргэд хашаа орохыг эсэргүүцэж байгаа юм биш, хит өндөр төсөв зарцуулж байгааг л шүмжилж байгаа юм а. 2 орчим тэрбум төгрөгөөр хашаа барихын оронд цэцэрлэгт хүрээлэн доторх орчинг илүү сайжруулах, ногоон байгууламжаа нэмэгдүүлэх нь зүйтэй гэж иргэд үзэж байна. Энэ Монгийн энд зөвхөн хашаа барьж байгаа оронд зөвөр өөр юм зохицуулаад явахдаа иргэдтэй дүргүй үүдээр ороод хэвсцэн хүмүүсийг заавал энд тийм цорон хашаа мараа чоромжод одох бол шаардлага байхгүй шүү дээ. Тийм ээ. Энд хүмүүс бол машинаа зогсоогоод бүгд үүдээр орж гарч байгаа шүү дээ. Цэцэрлэгт өрөлнгөөс өөр нэг тийм зангуурцуулах ойрхолцоо тийм байгуулгууд баг болчихлоо шүү дээ. Ажлаа дараад оройгоо жоон хүн амьтан одоо стресс бол энэ дээр ээж нэг стрессээ тайлах ч юм уу. Нэг бол хүүхдүүд аваа сайхан салхи сөлөөтэй энэ зүйлийг талбай нар тоглох ч харагдах үүс байдал өөрөөсө битүү одоо дотор нь одоо хүн битүү юм бичвэл одоо энэ дотор байшин барих чинь гэж л бодсон шүү дээ өөр юм байхгүй шүү дээ хэрэг гашаад ах шаардах юу байх вэ яг жүрээтэл өөрөх зөөр юм шүү төвхтөл дээрээсээ тэгээд бас 102 3 сард ч одоо бас агаар салхины зугаалгаар
цаад маад орох юм. Гашаа сарж орчих бас тойрж ирээд бас хэцүү. Нэгэн ташаа баригдаж эхлээд бүтээн байгуулалтын ажил бараг дуусах төхөж байна. Тэгвэл гадны улс орнууд цэцэрлэгт хүрээлэнгээ заавал хашаалахгүйгээр харж хамгаалж байгаа жишээг төрдий. Ямар нэг хашаа басгалгүйгээр хотынхоо төвд цэцэрлэгт хүрээлэн байгуулсан хамгийн гайхалтай жишээ бол Нью-Йорк хотын төвд байрлах централ цэцэрлэгт хүрээлэн юм. Нийт 341 га газрыг эзлэх энэ цэцэрлэгт хүрээлэнд жилд дунджаар 42 сая хүн үйлчлүүлдэг байна. Мөн үүнээс гадна ногоон байгууламжаараа дэлхийд тэргүүлдэг орнуудын нэг болох Швед улс олон нийтэд нээлттэй цэцэрлэгт хүрээлэнгийн ач холбогдлыг чухалчилж үндэсний бодлогын баримт бичгүүдтэй ч тодорхой тусгаж өгсөн байдаг. Шведийн хотуудад оршин суудаг иргэдийн 94% нь гэрээсээ 200 метрийн зайд амарч зугаалах нэг ногоон байгууламжтай гэх судалгаа байдаг. Хүнс хүнсний бүтээгдэхүүн дагуулагдах химийн хорт бодис болон нэнгийн бохирдлыг шинжлэх чухал үүрэгтэй нийслэлийн төв лабораторийн тоног төхөөрөмжийн ихэнхийнх нь ашиглалтын хугацаа дууссан байна. Одоо байгаа тоног төхөөрөмжөөр нийт шинжилгээ хийж байгаа бүтээгдэхүүний ердөө 20% шинжилдэг бол үлдсэн 80 гаруй хувийг уламжлалт аргаар шинжилдэг байна. Жил бүрийн улсын төсөвт тоног төхөөрөмж худалдан авах санал явуулдагч батлагдаж чаддгүй буцаагддаг гэлээ. Тоног төхөөрөмж юу сайттай шинэ байдлагад орсон. Манай лабораторийн нийт тоног төхөөрөмжийн 85% нь боёо 90 оноос өмнө боёо одоо 85 оноос өмнө байдаг. За эдгээр нь болохоор насжилт нь одоогор дууссан. Гэтэл бид хэд яах тодорхой хэмжээгээр энийг ажиллуулаад ашиглал явж байгаа. За жишээ нь гэхэд энэ болохоор хагас 70-ны онд ашигланд орсон термостат. Одоо энийг бид нар боломжоор ашиглалаа юм. Том бог хэмжээгээс хэлбэлт хийгээд ч юм уу тий. За энэ гэхэд чинь 90 онд ирсэн термостат. Энэ хоёр хооронд шал өөр байгаа зүгтэй тийм ээ. Энэ гэхдээ заалт малт нь шал өөр гэрэлмэрлэн гэдэг бүх юм нь өөр. Гэхдээ бас энэ маань насжилт нь болсон. Тэгээ одоо зогсоход бэлэнэл болчиход байгаа. Нийслэлийн төв лаборатори дээр манай сурвалжлах багийг очиход ундны усан дагуулагдах нэг шинжилж байсан юм аа. Нийт 6 төрлийн шинжилгээ хийдгээс бүгдийг нь уламжлалт аргаар хийж байсан. Уг нь тоног төхөөрөмжөнд байвал илүү олон үзүүлэлтийг одоо шинжилж байгаагаас маш богино хугацаанд илрүүлэх боломжтой гэлээ. 628 гэсэн дугаарыг. Заалт шинжилгээ маань өөр лаборатори маань тоног төхөөрөмж хэрвээ сайжрах юм бол нэг хийж байгаа лабораторийн шинжилгээний маань үзүүлэлт нь нэг. Одоогөр бол 1200 гаруй үзүүлэлт ирэх. Үзүүлэлт нийт хүнсний бүтээгдэхүүн шинжилтий. Тэгвэл тэр бүтээгдэхүүн дээр нэмээд бид нар одоо юу үзэх гээд байна вэ гэхээр пестицид үлдэгдэл байна. За тэгээд хүнсний нэмэлт гэдэг бас аюу сүлбэд аюу гэх хэрэгдэт байгаа шүү дээ. Эднэр үүсэт эхэлчих юм бол манай лабораторид өргөн хүрээний хүнсний илүү байдлаа том хэмжээний том лаборатори болох боломжтой болчих жоо гэсэн үг байхгүй. За манай лабораторид 7 хоногтой 50-аас 60 хүсэлт ирдэг. Нэг байгууллагын хүсэлтэнд нэгээс одоо 3-ч хүсэлтээр дээжүүд ирж болно. Заримдаа 60-аас 70 ч одоо дээж ирдэг. 1980 оноос өмнө үйлдвэрлэгдсэн эдгээр тоног төхөөрөмжийн ихэнх нь уучирч муудаад зарим нь ажиллагаагүй басан хэдий ч лабораторийн ажиллаж засаж хэлбэд ашигласаар байгаа гэлээ. Улсаас төсөв баталж өгдөггүй учраас арга бараа олон улсын байгууллагуудын тусламж төсөл хөтөлбөрүүд рүү хүсэлтээ илгээдэгч бас л нааштай хариу өгдөггүй байна. Сүүлийн 5 жилд л гэхэд өртөө ганц удаа тоног төхөөрөмж шинжилсэн нь цэвэр агаар төслийн хүрээнд цорьлуулсан хүнд метал шинжлэх хөрөмж гэжээ. Уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалan Монгол улсын нийт газар нутгийн 76.9% нь цөлжилтөд нэрэгдээд байна. Сүүлийн жилүүдэд дундаж температур 225 хэмээр нэмэгдсэн болохыг мэрэгжилтнүүд хэлж байна. Монгол улс уур амьсгалын өөрчлөлттэй эмзэг 10.1 ордог. Уур амьсгалын өөрчлөлт болон хүний хүчин зүйлээс шалтгаалan агаарын температур дунджаас 2-оос 3 дахин их байгааг мэрэгчлэнүүд онцоллоо. Цөлжилт хүрсний дараатлан тогтвортой хөгжлийн зорилт хэдий ч бусад салбаруудад хүртэл сөргөөр нөлөөсөөр байна гэлээ. Тэ экосистемийг одоо дахин одоо нөхөн сэргээ хэлбэрэх одоо ийм байгалийн унган төрөх байдлыг одоо хадгалахад л шинэ үйл ажиллагаа нөтрөл илүү чимцэж байна. Чигшлий бий болгох тий. А илүү ногоо масыг бий болгох за мөн одоо ийм мод ногоо тий одоо мод одоо ургамлыг одоо илрүүлэхдээ төрөлжүүлэн тарих тухайн одоо орн нутгийн гэж ярьдаг тий тухайн нутгийн одоо ийм ургамлуудыг илүү их одоо нутгшуулах энэ одоо чиглэлийн ажлуудыг бол хийж хэрэгжүүлж Монгол орнд гол эрсдэлтэй нөлөө нь бол маш хуурай шилт эрчимтэй явагдаж байгаа. Энэ нөлөөгөөр энэ хөрс урган мал энэ юм чинь бүр хуурайшахаар хүчтэй салхиар энэ шорон шурх босож энэ одоо ар мандал одоо ингэж тархах булмаар алсад зөвөгдөх Япон солонгос тэр байтга Америкт зөвөгдөх энэ үйл явц болоод байгаа хгүй. Тэгэхээр энэ бол бас нэг одоо газрын дөрөлт цөжилтийн одоо нэг нөлөөл эффект нь бол энэ юм аа.
Цөлжилт бол олон улсад тулгамдсан асуудлуудын нэг. Тиймээс бүс нутгийн хэмжээнд цөлжилт газрын доорлолтой тэмцгэд баримтлах арга хэмжээний төслийг боловсруулж, салбарын мэрэгчлэнүүдээр хилцүүллээ. Гэхдээ тэмцгээс өмнө газрын доорлолтын үе шат цөлжилтөд яг юу нөлөөлж байгааг наривчлан судалхан зүтгэлээ. Газрын доорлолт цөлжилт бол 100% Азийн орнуудад тулгамдж буй томоохон асуудлуудын нэг. Өнөөдрийн воркшопын гол сэдэвч энэ байлаа. Юу түрүүнд бид газрын доорлолт хэрэг хэмжээнд хүрсэн байгааг олж тогтоох хэрэгтэй байгаа юм. Газрын доорлолт цөлжилтийн нөхцөл байдал, үе шат гол нөлөөлөгч хүчин зүйлс, учир шалтгааныг судалж мэдэх хэрэгтэй. Эдгээр нь байгаль орчны хамтын ажиллагааны 100% Азийн дэд бүсийн хөтөлбөрийн хүрээнд 2025 он хүртэл баримтлах стратегийг тодорхойлоход маш чухал ач холбогдолтой юм. Жил бүрийн хавар цөлжилтөөс үүдэлтэй шорон шурга хил дамнаас Солонгос, Япон улсад хүрдэг. Энэ шорон шурганы их усүрийг Монголын говь гэж үздэг. Энэ мэт цөлжилтөөс үүдэлтэй олон асуудлыг нэрэвжил судлахын зүтгэдгийг олон улсын мэрэгчлэнүүд санаусаар байгаа юм а. Өнгөрсөн баасан гарагт Непал улсын 26 иргэн имэлт орчмын зам тээврийн осолд өртсөн байна. За тэд Монголын аялал жуулчлалын компани автобусаар зорчиж яваад Улаанбаатар хот руу ирэх замдаа автобустаа унаж осолджээ. Гэмтэл соох судлалын үндэсний төвд хүргэгдэж ирсэн Непал улсын 26 иргэнээс 4 нь хүнд болон хөндөвтөр зэргийн гэмтэлтэй байна. За хүнд бэртсэн 4 хүний 2 нь эрчим тэмчилгээний тасаг болон хавсарсан гэмтлийн тасагт хэвтэн эмчилж байна. Харин нөгөө хоёрын биеийн байдал хөндөвтөр боловч оншилгоо шинжилгээ хийлгэсний дараа хэвтэн эмчилгээс татгалцсан байна. За үлдсэн хүмүүсийнх нь гэмтэл сонгогдлын нарийн мэрэгжлийн үзлэг оншилгоо шинжилгээ хийлгэж эмнэлгийн тосломж үйлчилгээ авсан байна. Талаар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Боловсролын зээлийн сангийн зээлээр гадаадын шилдэг ихтэй сургалт суралцах 2023 оны шалгаруулалт одоо явагдаж байгаа юм. Сонгон шалгаруулалтад нийт 100 орчим хүүхэд оролцож байгаагаас 50 хүүхэдт нь зээл болох юм. Сонгон шалгаруулалтын журамд дэлхийн 50 ихтэй сургуулийн аль нэгт нь тэнцсэн байхаас гадна тухайн сургуулаасаа 50 ба түүнээс дээш хувийн тэтгэлэг авсан байхаар тусгсан байдаг. Гэсэн ч одоо шалгаруулалтад орж байгаа хүүхдүүдийн ихэнх нь суралцах гэж байгаа сургуулиасаа тэтгэлэг авч чадаагүйг сонгон шалгаруулалтад оролцож байгаа зарим хүүхдүүдийн эцэг эхчүүд онцоллоо. Засгийн газрын 2022 оны 346 дугаар тогтоол дээр болохоор топ 50 сургууль тэнцсэн бөгөөд элсэн орсон суралцж байгаа 50 буюу түүнээс дээш тэтгэлэгтэй хүүхдүүдэд зээл олох талаар журам байгаа. Тэгтэл тэтгэлэг авсан байдлыг одоо явж байгаа сонгон шалгаруултад огт харгалзаж үзэхгүйгээр сургуультай тэнцсэн болвол тэтгэлэг авах боломжтой гэсэн байдлаар шалгаруултаа явуулж байгаа. Би болохоор топ 18-д ордог Торонтогийн их сургуульд тэнцсэн байгаа. Хүрээлэн буй орчны менежмент болон судлалын чиглэлээр явах гээд 4 жилийн нийт 112 мянган канад долларын тэтгэлэг авсан. Жилдээ ерөнхийдөө 28 мянган доллар буюу яг 50% авсан гэсэн. Энэ оноо мононд гарахаас өмнө за ер нь энэ тэтгэлэгтэй хүүхдүүдтэй та нар ямар оноо өгч байгаа юм бэ гэд асуухад төрийн нарийн бичгийн дарга Цэдэв Сүрэнгуй бол юу гэж хэлсэн гэхээр хүүе маш цөөхөн тэтгэлэгтэй хүүхдүүд байгаа штэ л гэж хэлсэн. Тэгэнгүүт нь би за энэ цөөхөн байгаа юм байна. Яагаад ингэсэн болоо гэж судалж үзээд бид нар явж байгаа эцэг эхчүүд тэгээд шалгаад энийг ингэ шалгаач ингээч тэгээч гэж ирсэн байна. Одоо энэ засгийн газар уг нь бол тий одоо тим аваа ингээ тэгээгээ заачаад байгаа. Гэтэл энэ ажлын хэсгийнх нь болох зэрэг одоо бид нарт бол тэгж санагдаж юм л да эцэг эхчүүд яа завхруулаад байгаа юм шиг тийм үү энэ хуйла ерөөсөө мөрдөхгүй байгаа юм шиг санагдаж байгаа. Санагдах ч биш бүр мөрдөхгүй байна л да. Энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтаар улсын хэмжээнд 158 хүүхэд 800 оноо авсан байна. Нийт 34 мянган шалгуулагч бүртгүүлснээс 92.6% эрттэйгээр өндөрлөө. Энэ удаад 6 хичээлийн гүйцэтгэлийн оноо өмнөх жилээс буурсан үзүүлэлтэд гарчээ. Монгол хэл, нийгэм судлал, орос хэл, газар зүй, хим, түүх гэсэн хичээлийн гүйцэтгэлийн хувь буурчээ. Энэ дундаас орос хэл, түүхийн хичээлийн гүйцэтгэл хамгийн их хувиар буурсан байна.
Тодорхойлбол орос гэл 16.2%-аар түүх 14.5%-аар буурчээ. Гүйцэтгэлийн оноо буурсан талаар боловсролын үнэлгээний төвийн дарга Гамбат хэлэхдээ эсэлтийн ерхий шалгалтын дүнгээр боловсролын чанарыг шууд үнэлэх боломжгүй гэв. Мөн боловсролын үнэлгээний төв нь шалгуулагчдын дүнг аймаг нийслэлээр эренбэлдэггүй учраас сошиал хуудасанд байгаа эренбэлсэн дүн альбом бус мэдээлэл гэж хэллээ. А тэгэхээр манай энэ бас энэ гаргаж байгаа хувь судлаачд нь бас хэрвээ нэгэнт үлгэр төв сонирхлоо гаргаж байгаа бол тэр төлөхийн онлын үнц нь бас давхар авч явах ёстой гэдгийг бас хэлье. А тэгэхээр өөрөөр хэлэх юм бол одоо бид нар мэдээж 1500 хүүхд төгж байгаа шалтгаж байгаа аймгийг 200 хүүхд төгж байгаа аймгтай харьцуулаад тэр нь сайн байна гэдэг хэлээд байгаа нь өрөөсгөл واخгүй. А тэгэхээр хэрвээ Улсын үндэсний дуус нэгдүгээрний аль бошор гаргаагүй хариу гарагт дээр толох юм бол энэ маань өөр аргачлал бодох ёстой гэдгийг аль бошор хэлдэг яа гэж. Энэ жилийн эсэлтийн ерхий шалгалтын онцлог нь сурагчдын дүн оноог блокчейн технологид суурлах байсан. Тэгвэл дараа жил эсэлтийн ерхий шалгалтыг агуулгын хүрээнд хуван авах шин журам хэрэгжиж эхлэх юм а. Өөрөөр хэлбэл математик тулгуурсан мэрэгчлэр ихтэй сургуульд эсэх гэж байгаа бол математик 1 гэж өгөх, эсвэл математикийн хичээл дагалтсан өөр мэрэгчлээс суралцах бол математик 2 гэсэн агуулгын хүрээнд хувааж өгөх нөхцөл бүрдэх юм байна. Энэ удаагийн нийт шалгуулагчдын 80 орчим хувийн ихтэй сургуульд эсэх боломжтойг боловсрол шинжилгээ ухааны яамны дэд боловсролын газрын дарга Тамир үргэлжлүүлэн мэдээллээ. За эсэлтийн үйл ажиллагааны одоо хугацаа бол 8 сарын 7 сарын 7-ны өдрөөр үндсэндээ дуусгарулж байгаа. Энэ хаврын эсэлт бол 7 сарын 7-ныг Баасан гараг хүртэл зохион байгуулалтад ингийн үндсэндээ дуусна. За 8 сарын 19-нд Монгол хэлний шалгалтаа өгөөд одоо бол эсэлтийн ерөнхий шалгалтын шалгалтууд өгцөн. Монгол хэл бичгийн шалгалтыг дахин өгөх шаардлагатай хүмүүс өгөх юм бол нэмэлт эсэлт бол тухайн сургуулиуд дээр бол зарлагдах ба. Энэ 7 оны 5 дахь өдрийг дуустал эсэлтийн ерхий шалгалттай холбоотой өргөдөл гомдлыг боловсролын үнэлгээний төв хүлээн авах юм байна. Одоогийн байдлаар эсэлтийн ерхий шалгалтын дүн оноотой холбоотой 150 гаруй өргөдөл боловсролын үнэлгээний төвд иржээ. Үүний 100 орчим санал гомдлыг шийдвэрлсэн байна. Энэ жилийн эсэлтийн ерхий шалгалтаар математикаар 30, физикээр 11 хүүхэд 800 оноо авсан байна. Тэгэл тос хоёр хичээлээр цэвэр 100% үнэлгээтэйгээр 800 оноо авсан Наран Солонгыг хөтөлбөрийн энэ хэсэгт онцолж байна. Наран Солон архитектурч болох зорилготой. Энэ мэрэгжлийг эзэмшихийн тулд суур мэдлэг болох математик физикийн хичээлээр эсэлтийн ерхий шалгалтаа өгчээ. Хойлонд нь цэвэр 800 оноо авсан түүний дуршлагаа сонсвол математик физикийг бодно гэхээс илүүтэй уншихын тунд суралцахын тулгуур болсон гэв. Уншихтаа зэгстэй мэдлэг олж авахын тулд онол томьёоны тэмдэгт тусад нь гаргаж эсэлтийн ерхий шалгалтаа бэлтгүүртэй уншдаг байжээ. Гаргах тэр мэдрэмжтэнд би бүр амар. Өөрийн бичээд тавьчих юм өөрөө уншна хэрэгтэй бас. Бас тэгэл улам сайн тогтчихсэн гэсэн чинь номноос уншсанаас л хамаагүй дээр тэгэл шалгалт болгоны өмнө нь ингээл тэрийгээ ингээл баг амар зутаа страчтэй тэрийг нэгэн өвчлөлийг эргүүлж хараалахаар чинь тэгээд амар олон шалгалт авч байгаа тэр хэмжээрээ их уншсан гэсэн бодлоо хэд зуун уншнаа сайн мэдхгүй байна. Тэр бити алдаарай. Аа тийм. Бусдаа хуваалцах дараагийн нэг арга орлол бэлэн будаа идэхээс илүүтэй өөртөөгөө ажиллаж бодсон бодлоо хариуг зөв гаргах нь хамгийн сайхан байдаг гэв. Эрэл хайгуул хийж олж авсан томьёо тодорхойлолт нь ой тоонд хамгийн тод үлддэг гэж Наран Солонго бусдаа зөвлөлөө. Мөн дан ганцаараа бэлтгэхээс гадна харилцан бие биедээ дааж сурах нь эзэлтийн ерхий шалгалтанда бэлтэж байгаа сурагчдад тохирох сайн арга орлын нэг гэв. Хэд ч уншсан хамаагүй. Хинт гэх юм бол хамгийн гол нөгөө эмгэгтэй сэтгэвчтэй сэтгүүдтэй гээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар нэгэн сэтгэвч за энэ хэрэггүй дээ гэж орхих бол буруу. Тэгэхээр мэдгүй юм гарч ирлээ гэж бодоход тэрийга өөрөө ингээд тнийгаа би мэдчихсэн. Одоо энийг мэдэх хэрэгтэй. Одоо би энийг хайгаа судлах хэрэгтэй. Багшаас асуух хэрэгтэй болохгүй бол найз хэсгээс асуугаад одоо тэрийга ингээд бүрэн мэддэг болтлоо дахиж ингээд тавтаад тэгэж явна гэдэг бол өөрөө тэгэж олж авсан мэдлэг бол хүний тархинаас гарахтаа бол хамгийн удаан байдаг. Ер нь бол тархинд хамгийн тогтцтой гэж үздэг болохоор би бол аль болох тийм зарчмаар явсан гэж бодлоо. Мэдхгүй юм үлдээхгүй байх нь л ер нь бол чухал. Тэгээд гол зорилго нь болохоор хамгийн сүүлд тэрээр алдаанаасаа бидэнд хуваалцсан юм аа. Энэ жилийн математикийн эсэлтийн ерхий шалгалтанд түүний бодлого өргсөн сэдвийн бодлого орж иржээ. Өмнө нь хэд хэдэн уншиж байсан тулдаа бодлогыг зөв бодож чадсан байна. Энэ жишээнээс харахад сэдв бүрийг орхилгүй бүгдэмдээр найшлаж байхыг тэрээр ойлгохгүй хэмжээний төвшөнд хүрсэн байвал тэгээд нэг нөхдөгөө хичээлээ тавтаад ч юм уу тэгээд манай нэг нөхд надаас юм асуувал би бас зааж өгвөл би бас асуугаал бас сураал тэгээд нэг тийм хөд суралцах тийм явцад ганцаараа сурна гэж байхгүй бүгд л нэг нэгэндээ төшиг болоод тэгээд сурал арай үр дүнтэй ганцаараа бэлдсэнс ирнэ олоолаа бэлдсэн хамаагүй дээ шүү дээ тийм байлээ тэгэхээр Наран Солонгийн хөдөлмөр амжилтыг үнэлэн ихтэй сургуулиуд эхнээсээ тэтгэлгээр сурах хүсэлт тавиад эхэлжээ.
Эрдэнэтэд хамтдаа хөгжийн урандор эдийн засгийн форум мэдээлэл технологийн салбарын смарт эрдэнэт арга хэмжээ 3 хоногийн турш зохион байгуулагдсан. Тус арга хэмжээний онцлог үйл явдлуудын талаарх мэдээллийг ганц хатрал хөрөх болно. Орхай аймаг бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 6.7, Хангам улсын дотоодын нийт бүтээгдэхүүний тэн хагас, бараг тэн хагас буюу 49.1% дангаараа бүрдүүлдэг улсын төсөвт орлого төвлөрүүлдэг цөөн аймагуудын нэг байгаа. Энэ аймагт зохион байгуулагдсан энэхүү арга хэмжээний үндсэн гол зорилго нь бүс нутагт орчин үеийн технологиг нэвтрүүлэх, цахим хот болох, гарааны бизнесүүдийг дэмжих, гадаад дотоодын хөрөнгө оруулагчдыг татах байсан юм. Эхний өдөр зохион байгуулагдсан эдийн засгийн форум дээр хэлэлцсэн төсөл хөтөлбөрүүдийн талаарх мэдээллийг хүргэе. Эрүүл мэндийн аялал жуулчлал, хөдөө орон нутагт дэмжлэгдэх боломжгүй өвчнүүд Улаанбаатар хотыг зорддог. Ингэснээр тэнд хэд их ачаалал, урт очор дараалал үүсдэг. Энэхүү ачааллыг багасгаж Эрдэнэт хот руу нийслэлийн эрүүл мэндийн салбарын ачааллыг татах зорилгоор эрүүл мэндийн салбартаа хэд хэдэн томоохон шинжилэлтүүдийг хийсэн байна. Мөн дараа дараагийн жилдээ ч эрүүл мэндийн салбараа өргөжүүлэхээр ажиллах болно гэж мэдгдлээ. Дараагийнх нь ногоон эрдэнэт хөтөлбөр байгаа. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд орхон амигт ойрын жилүүдэд 20 сая мод шинээр тарихаар төлөвлөж байна. Мөн энэхүү форумд гадаа дотоодын хөрөнгө оруулагчид болон төлөөлөгчид оролцсон байгаа. Бүгд найрамдах Солонгос улсын салбарын 18 бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч, орхон амиг шинэ боломж, шинэ технологи нэвтрүүлэх амбицтайгаар энэхүү арга хэмжээнд оролцлоо. Эндээс BK Holding компани ерөнхийлөгч Пак Пьонче, бүгд найрамдах Солонгос улсын Навхав, барилга бүтээн байгуулалт болон аж үйлдвэрийг Эрдэнэт хотод нутагшуулах сэдвээр тавьсан илтгэлтэй бид Солонгосын OK Green Energy, Hugin Metal, GoGoTech, Boomjin Energy зэрэг шилдэг технологийн компаниудтай хамтран ажиллаж Эрдэнэт хотод BK аж үйлдвэрлэлийн цогцлбрын кластер байгуулна. Ингэснээр Орхон аймаг аж үйлдвэрийн тэргүүний хот болох болно гэдгийг онцоллоо. Орхон аймагт үйл ажиллагаагаа эрхэлдэг онцлог компаниудаас гэвэл Монгол улсад LED гэрэлтүүлэг үйлдвэрлэдэг цорын ганц компани болох End Energy хувьцаат компани Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулдаг. Энэхүү компани 2011 онд үйл ажиллагаагаа явуулж эхэлж 2017 онд хувьцаат компани болж өргөцсөн байдаг. Мөн Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулдаг бусад 36 компаниудын төсөл хөтөлбөрийг энэхүү арга хэмжээндээр танилцуулж олон нийтэд бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийн санал болгосон. Мөн хөрөнгө оруулагчдад хөрөнгө оруулах боломжууд энд бас байгаа юмаа гэдэг хэлэлцүүлгүүдийг өрнсөн байгаа. Арга хэмжээний сүүлийн 2 өдөр смарт эрдэнэт нэртэй мэдээлэл технологийн салбарын экспо зохион байгуулагдсан. Энэ жилийн хувьд гол онцлог нь 2021 онд цар тахлын үед цахимаар зохион байгуулагдсан эдийн засгийн форумын үр дүнгуудын нэг болох цахим эрдэнэт нэг хөтөлбөрийн хэрэгжилт байсан юм. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд Эрдэнэт хотын төр хувийн хэвшлийн бүхий л үйлчилгээг нэг дороос авах боломжтой смарт эрдэнэт аппликейшнийг орон нутгаас анх удаа хэрэглээнд нэвтрүүлээ. Энэхүү аппликейшн нь E-Mongolia нэгдсэн системийн дэд систем байдлаар орон нутгийн бүхий л үйлчилгээг нэг дор багтаасан платформ юм. Иргэд эндээс одоо эмнэлгийн очор авах, өөрийн татварын мэдээлэл харах зэрэг төрөл бүрийн бүхий л үйлчилгээг авах боломжтойгоос гадна хувийн хэвшлийн аж ахуй нэгжүүд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээгээ энд байршуулад шууд хэрэглэгчдэд хүрэх боломжтой гэдгээр бас онцлогтой. Мөн экспогийн үеэр Орхон аймагт мэдээлэл технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээгээ олон нийтэд танилцуулсан байгаа. 3 өдрийн турш үргэлжилсэн арга хэмжээндээ сарахад Орхон аймаг дижитал шилжилт, аж ахуй нэгжүүдэд дэмжих, төрийн үйлчилгээг иргэдэд хялбараар хүргэх арга хэмжээнүүдийн бодит үр дүнгийн эндээс харж болохоор байна. Ганц хатрал мэдээлэл хүргэлээ. Apo компани Монголын хамгийн анхны NFT soft drink болох limited edition тэрэлж сэлэнгийг зах зээлд гаргахаар болсон байна. Энэ жилийн NFT-ийн сэлэнг тэрэлж limited edition нэртэйгээр худалдаанд гарч байна. Нийтдээ зах зээлд 300 ширхэг гаргахаар төлөвлөсөн бөгөөд бүхэл сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдах юм байна. NFT гэхээр мэдээж хамгийн түрүүнд бүтээгч нь хин юм болоо гэдэг асуулт гарч ирдэг. За энэхүү сэлэнг тэрэлжийн загварыг Apo компани дизайнер Инх Тулга бүтээсэн байна. Мэдээж NFT бол шин зүйл биш. Манай улсад NFT төслүүд нилээдгүй гарч ирж үйл ажиллагаа явуулж байсныг манай үзэгчид сайн мэдж байгаа хаа. Өнгөрсөн оны зохицуулалтаас хойш Octagon Marketplace болоод Монгол NFT-г их хоёр төсөл санхүүгийн зохицуулах хооронд амжилттай бүртгүүлж өдгөө үйл ажиллагаа явуулж байна.
Сүүлийн 3 жилийн хугацаанд NFT зах зээл нь дэлхийд аль хэдийн 10 тэрбумгаар амрикт долларын үнэлгээтэй томоохон зах зээл болоод амжсан. За энэхүү зах зээлд дэлхийн томоохон компаниуд маркетинга хийдэг болсон бөгөөд товчхон дуртах юм бол Heineken brand өөрсдийн NFT зураглаа метаверст гаргаж үйлчлүүлэгчтэй метаверс орчинд бүтээгдэхүүнээ санал болгож эхэлжээ. За энэ удаа харин Apo компани дотооддоо анхны хэрэглээтэй NFT-г гаргалаа. Тэнгэр телевизийн 7 арын мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тэнгэр телевизтэй хамт тасна баярлалаа үзэгчдээ. Сайхан амраарай.